За энэ бас л нэг ээлжит хөтөөр батлах гэсэн юм л юм явж байл да. Энэ авилга бол одоо үнэхээр асуудал болсон. Авилга зүгээр одоо байдаг л юм болсон шүү дээ. Ийм л байгаа. Тэгээд одоо энэ хөтөлбөр нь үр дүнтэй байх уу, яах уу гэдэг ийм асуудал байна. За уул нь авилгатай тэмцэл болдог л доо. Намайг Хуульчин банкны орондоор 2014-5 онд байхад бол Монгол улс авилгын индексээр 72-т орж ирсэн. Одоо хэдэд байгаа вэ? 119-т байна уу? 118-д байна уу? Тийм л байгаа бах. Цааш тааш одоо нэмэгдэх баха. Энэ нэг нам одоо олон холоод 62-65 судалтай болоод сүүлийн 8 жил авилга бол гаарсан. Өнөөдөр одоо энэ төрөөс төрж байгаа тэр бомтнууд бүр төрөлчихсөн шүү дээ. Гайлиас гарч байгаа тэр бомтон. Заа бас одоо сангуудаас гарч байгаа тэр бомтон. Ийм л байгаа. Дээр үед ярьдаг байсан. За Чингис хааны үед Евроазад тийм сайхан амар амгалан тогтчээ. Дүүрэн алттай илжиг унсаа эмэгтэй хүн 18 настай тайван зорчиж Европоос Аз хүртэл явж болохоор тийм тайван байдаг байсан. Гэтэл өнөөдөр бол эсрэгээрээ. Одоо сангаас төрсөн энэ төрийн сангуудаас төрсөн шүү дээ. Тэр бомтны хүүхэд гэр бүлээс гарсан хүүхэд бол дүүрэн мөнгө очсон JP-ийн суугаад сайтч болж болж шүү дээ. Ийм л орчинд бид нэр аж төвж амьдарч байна. Өнөөдөр одоо энэ намууд тэр дотроо ирхэрж байгаа нам Монгол ардын нам энэ авилахч гэдэг үг бол бараг ард түмний үед адилах болсон. Ийм л байгаа. Нэг л юм хийчүүл одоо болно шүү дээ. Та нар хийхийг хүсэл халах. Ганцхан хуулинд ганцхан өгүүлбэр оруулчвал энэ авилга багаснаа. Ямар өгүүлбэр байх хэр авилга авсан өгсөн хоёрын хоёр дэнгийн шийдэгдэх биш. Авилга өгснөө шийдэгдэх үл бах хэрэгтэй. Арахгүй байдалд орж авилга өгсөн хүний шийдэгдэхгүй болчихвол энэ авилга чинь бүгдээр илэрж гарнаа. Ганцхан энэ залтыг л оруулчих. Янз бүрийн тэр олон цаас мас энэ тэр юм хэрэггүй. Ийм юм оруулах хүсэлгүй байгаа байхгүй юу? Тийм өртлөө авилгатай тэмцэжээ. Авилгын нөхцөл байдал сайжирна гэж бодох хэрэг байхгүй. Энэ авилгын нөхцөл энэ авилгацсан байдлаас ч болж энэ Монгол улс орноос залуучууд айчж байна. Ямар ч ирээдүйдээ итгэхэд алан байна. Зүгээр л амаараа одоо удахгүй сонгууль болох гэж байгаа учраас ганц жил үлдсэн. Одоо нэг авилгатай тэмцээд байгаа юм шиг хэлбэр хэсэгж байна. Ер нь одоо нэр цэвэр янз бүрийн хулгай, жидүү, хөгжлийн банк энэ юмд холбогдоогүй. Энэ одоо улс төрийн албан тушаалтан цөөхөн байна шүү дээ. Тухайлбал над шиг. Би өөрөө нэр цэвэр болохоор энэ дотор ингэж хэлж чадчихаа. Ингэж ярьж чадчихаа. Тэр попурсан янз бүрийн юмд холбогдсон усуд бол ярьж чадахгүй ба шүү. Ярьж байгаа үгэнч хүчгүй. Одоо үн чудраг тэр хуулийн дагуу явдаг хүн бол бараг гадуурхагддаг болсон. Энэ улс оронд бол. Улс орон тийм байдалд орчод байна. Саяны миний хэлээд байгаа энэ залтыг оруулах чадах уу? Тэгээд одоо энэ хөтөлбөр чинь батлагдлаа гэж бодлоо. Батлагдах л байлгүй та нар одоо хэв чинь. Тэгээд нэг ажил хийж байгаа дүр хэсэг нь. Тэглээгээд та нарын над авилгын эндс чинь багасх уу? Энэ засгийн газар улсын их хурлд авилгач чинь дүүрчээд байна. Танаа ардын нам чинь өнөөдөр авилгач дүүрчээд байна. Танаа ардын намын асуудал над хамаагүй л дээ. Гэхдээ өнөөдөр ирэх барьж байгаа нам учраас 8 жил бас. Тийм үнэ өнө тэр 2015-16 онд бол тэр эрүүгийн хуулийг бид нэр батлаад гаргасан. Эрүүгийн бас нөгөө процессын хуулийг батлаад бэлэн болгоцсон байсан юм ёслогтой таануу ёслогоор тэрэндээ өөрчлөлт оруулсан. Тийм учраас энэ одоо авилга өгсөн үн нь бас ямар нэгэн байдлаар шийдэгддэг ийм байдалтай байгаа. Энэ чигээрэл явсаар байгаа л өнөөдрийг хүрсэн байгаа. Тэгээд ер нь авилгатай тэмцэх хүсэл байгаа мó баахгүй мó. Ер нь бараг л энэ авилгыг бол тэгээд нэг байлгаад байх сонирхолтой. Ийм л байдалтай байгаа штэ. Одоо тэгээд нэг жил хүрэхгүй хугацаанд одоо дараагийн сонгуул болцсон. Авилга живчсэн энэ улс орон. Тэгээд ирэхгүй ч нэг тэмцэж байгаа ч юм шиг дүр хэсэгж байгаа ийм байдалтай болцсон. Ийм л байдалтай байна. Тэгэхээр саяны миний үйлсэн үлийг ерөөсөө авилга өгсөн авсан хоёрын авсан шийдэгдэг өгсөн хүн ямар тохиолдолд шийдэгдэггүй тийм л байдалд орулчих.
Тэгэл болоо.